Үзээд өнгөрөх амьдралыг мөнхийн юм шиг бодож, үдлээд буцах хорвоог үрдийн юм шиг сэтгэж, залуу идэрнасаа хөгшрөхгүй юм шиг санаж, замб твийн илгэн дээр тойлж яваа дүү минь. Мөн галагийн хорвоо дээр өөрийн сайндаа чи төрөөгүй. Өдөр өдрийн нарыг үзэж тэнгэрийг харах өндөр их тавилан харилсан аав ээжтэй баярлал. Өдшийн цэнгэний газар согтуу юм шиг дарвиж, үеийн хонгор бүсгүйтэй мансуурн цэнгэж явхад насан бурал ижиж чинь үнэний дэлийн шавтарч намрын хүйтэн шүн зэлэн дээр чихүүцэн суугаа. Амтад бяслаг хуруу зузаан өрмийг нь амхандаа чамдал хадгалж замын унаа хүлээн. Өр авлага нэхэхгүй ихийн сэтгэлийг хүүхнүүд орлохгүй. Өвөл болохоос уртж ээжтэй нэг очоорой. Эгэмний чинь яс хугарахад аавын чинь цээж өвдөж, эдэгтэл нь адилхан шархтаа явдаг шүү. Ширхэхээр цайсан үснэ чамайг хүлээсэн хоногуудын тоо шин заснаас уртж аавдаа нэг очоорой. Өвлийн шин талд яваа авыгаа уй уйхэн санаарай. Өөрөө чи дулаан хүнжилдэн хэвтэж буйда гимшээр 100 олон хоног хөтлөж олж хураасан бүхнээ зарж үрж бөөнөр нь чамдал хармаг илгээх юм. Зоогийн газар чи тэрнийг нь шар ариг болгож зовж амьдэрсэн эцгийнхээ хөлсийг уух хэрэггүй. Энд чи буруутж явхад эцгийн чинь нэр дөргөн. Эрдэнэт буурлаа хайрлаагүй бол эх орноо хайрлагч юу л бол. Амьдрал дурштай хайрлаж явах аав гэдэг хүн алтан нар шиг ганцхан юм шүү. Өр хүүхэд төрлөө гэж баярлаж явах цагтаа үсэн буурал өвгдийг хаа нэгтээ нутаглуулж буйг санаарай. Хоног өдрүүдийн жаргалтай үедээ ч дүү минь хорвоогийн ям бүхэнд эцэс буйг санаарай. Орчлонгийн шуугаан амтан хүний хил ам орон хотын утаа униараас холдож аян замын тоосгүйд аавынхаа гэрийн босхийг алхаж нэг үзээрэй. Эргэнэгийн тэндээс хувийн сав хангинуулан ээж чинь миний хүү гэсээр босч ирнэ. Амсар дүүрэн цайтай гангар шаазангаан алдаж азай буурал хөгшин яахаа мэдгүй сандчихна. Аав чинь гэрийнхээ хойморт алтай нуруу шиг ханхайж алив нэгэнд барьцаалталгүй уужуу тайван суун. Манан нэвтлэх од шиг нүдэн гялалцаж малгайгаан өмсөж нударгаан засаад ирж өнсүүлэхийг чинь хүлээн. Төрсөн гэрчин дулаахан галын элчинд чи нозорч төгөлдөр орчлонгийн деваажин эцгийн гэр болохыг чи мэдэрнэ. Морд үрсэх хээр талд аргалын утаа үнэрлэж модон дагшнаас өрөм мэдж ээжийнхээ гараас цайвна. Тансаг сайхныг нь бишрэн орчлон ертөнцөөр хэрэн явлаач тал нутагт наран мандаж гэрийн цэнхэр утаа сунаглаж хуйлрын давхах зээрийн сүрэг толгод дамжихаас илүү сайхныг хурамстын дор үзээгүйгээ мэднээч. Мод хөөсөн хотын ганган хүүхнээс илүүгээр чи Монгол дээлтэй хөдөөгийн бор бүсгүйг хайрлна. Өвгөн хорвоод 100 жил амьдрахгүй ч хогшил хураагчаас өвлийн шөнө моддыг өрөвддөг аавыгаан илүү ойлгонооч. Хар холын шуугаанд хот неонын гэрэл машины чимээнээс харгүй зам булагшанд хоттоо хоньо илүү ойлгомж. Ухаан балартам дачгансан эстрад хөгжмийн чимээнээс илүү учирлаж аргадсан ардын дундаа дасанч.
дээдийн номтой мэрэгдээ гэрж дэлхийгээр тэнэх хэрэггүй. Дэрэгдээ байгаа сууд ухаантныг дэндүү оошоолгүй явснаа бод. Ариун үнэн зовлон бэрх хайр ухааны амин голд нэвтэрсэн мэрэгд аав ээж хоёр ч юм шүү. Амьдрал тэднийг гүн ухаанд сургаж адгийн муу амтныг чөршөх агуу их сэтгэлтэй болгожээ. Ач дээждэн альчуур аваачих хэрэггүй. Аавдаа шил юм өгч хэрэггүй. Айлын хүүхэд хурах хідэн жихэрч хэрэггүй. Аль алинаар нь тэд дутаагүй. Эрт цагт гэрээсээ гарсан өөрийгөө ээж аав хоёртон хүргэж өг. 90 цент хүрсэн чамайг харахаас илүү эрхэм бэлэг хөгшчүүлдэггүй. Учир мэдгүй ялах багтаач. Ухаан суусан эдэр насандаач уул овоо шиг юмыг ахна ул самтанд амлаж явлаа. Асарч тэтгсэн ээж аавынхаа ачийг нэг мөсөн хариулъя гэж амттныг идүүлж өнгөтнийг өмсгөж алтан аягнаас усуулгахын дайтай андуурч эндүрч явлаа. Одоо л ээж аавыгаа жаргая гэтэл орчлонгийн тоглоом даанч хатуу. Алба ажлын ирэхээр алс газар одоод аян замыг хороосоор яаран яарсаар ирэхэд аав минь энэ хорвоогоос явчихсан байлаа. Хүүтэйгээл нэг уулзмаар байна да гэж ээжт минь хэлсэн гэдэг хүслийн сүл чинь ганцхан энэ л байсан юм шүү. Чи зэмлэл хүлээж зэргийн нөхөддөн орхигдож болно. Чи зээрийн янзах шиг хөөрхөн бүсгүйдэн хаягдаж болно. Харин аав ээж чинь сэрүүн тунгалаг байж харж ирэхий чинь хүлээхээс илүү жаргалыг хамаг орчлонгоос хайж ирвч олохгүй. Алдааг минь та нар бүү тавтцгаа. Аав ээжийг амьдд нь амжиж баярлуулцгаа. Алтан дэлхийд үүнээс илүү гавьяаг ах нь мэдгүй. Үзээд өнгөрөх амьдралыг мөнхийн юм шиг бодож, үдлээд буц хорвоог үрдийн юм шиг сэтгэж, залуу идэр насаа хөгшрөхгүй юм шиг санаж, замб твийн илгэн дээр туйлж яваа дүү минь. Онгалгийн хорвоо дээр өөрийн сайндаа чи төрөөгүй. Өдөр өдрийн нарыг үзэж тэнгэрийг харах өндөр их тавилан хайрлсан аав ээжтэй баярлал.